Сайн байна уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай де факто хилцүүлэг нэвтрүүлгийг хэлж байна. Хууль зүй дотоод хэргийн яаман дээр. За өнөөдөр бид сэдв маань болохоор авилгын индексийг бууруулах зам гэдэг сэдвтэй. Энэ авилгын төсөөллийн шалгуур үзүүлэлт гэж Монголоор орчуулсан байгаа. За энэ талаар бид нар ярилцахаар зуглараад байна. Миний зүүн гар талд хууль зүй дотоод хэргийн яамны сайд Нямбатар байна. За дараа манай авилгатай эмцэх газрын дэд арга эрхэлсэн комиссар гараа сүрэнгийн аз жаргал мөн эрүүгийн цагдаагийн албаны дарга цагдаагийн хурандаа Төмөр Баатрын Сүхболд. За ийм хүмүүстэй улсын прокурор хараах ярьж амжаагүй байна. За ингээд энэ индексээр бууруулах тухай бүгдээрээ ярьцгаая. Юуны өмнө Монгол улсад авилгалтад тэмцэх газар байдаг саяханаас авилгалтын эсрэг комисс гэж бий болсон. Энэ бүтцийг бас яриандаа тодруулж ярьмаар байна. Юуны өмнө эхлээд энэ авилгын индекс манай улс одоо манай улсын өөрийнх нь энэ эзэлж байгаа тэр 180 орноос эзэлсэн байрыг бид хойшлуулна, урагшлуулна гэж ярьж байгаа. 180 орноос 111-р байранд орж байгаа. 100% оноо авахаас 35 оноо авсан байгаа. За авилгалтай хамгийн бага авилгалтай гэж тооцогдсон орнууд жишээ нь Шинэ Зеланд тэр 100-аас 88 оноо авсан байна. Денмарк, Дани гэдэг улс 88, Финлянд 85. Ийм байруудыг эзэлсэн байна. Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ одоо 2 жилийн дотор бид энэ тэр 3 орнтой тоо гэдэг чинь 111. Энийг 2 орнтой тоод оруулна. Тэгэхээр одоо энэ засгийн газар бол томоохон зорилт тавиад тодорхой ажлуудыг гаргаад явуулж байгаа. Манай энд байгаа зочид тэр комиссийнх нь гишүүн байгаа. Энэ ажлыг хэрэгжүүлэх тус бүр дээр өөрөө төлөвлөгөө байгаа гэдэг. За ингээд би та бүхнээс яг өөрөө өөрийнхөө холбогдох байгууллагаас энэ авилгын индекс дээр одоо яг юу болохгүй байх гэдгийг харж байгаа. Тэгээд яг 1-р, 2-р, 3-р яг юунд ирэн билж анхаарахж байгаа тохиолдол ихтэйд нэг тойрч ярья. За сайдас эхлье. За баярлалаа. Монгол улс Transparency International олон улсын байгууллагын 2020 оны авилгын индексийн одоо жагсаалтаар 120-д орчод байгаа тийм ээ. 111-д орчод байгаа. Тэгэхээр бид нэр энэ индексийг бууруулах одоо тийм үндсэн үүргийг манай комисс болон гэмтрэхтэй тэмцэх бүх байгууллагууд хийж хэрэгжүүлнэ гэдэг ийм том зорилт төвшүүлээд ажиллаж байгаа. Монгол улс нэгц үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцт нэгдэж орсон ийм гишүүн орон. За авилгын хүчин зүйлийн талаар хөндлөнгийн индикаторууд дүгнэлтэ гаргаж 180 орноос байр эзлүүлдэг. За бидний хамгийн том тавьж байгаа зорилтыг та бүхэн хэллээ. Бид энэ авилгын хөндлөнгийн индикаторуудад одоо хийж байгаа ажлаа зөв үнэлүүлж энэ чиглэлээр тодорхой ахиц гаргаж ийж бидний авилгын индексийг маш олон орнд тоогоор доош нь буулгах юм зорилт тавьж байгаа. Ингийн тулд бид хэд хэдэн ажлуудыг хийхээр зорилт тавьсан. Нэгдүгээрт манай комиссийг ихэнх үедээ хүмүүс 1937 оны онцгой бүр эрхт комисс шиг хилэмгдүүлэлт явуулах нэ гэдэг ийм шүүмж авилгатай тэмцэх газартаа зэрэгцэж параллельны ажиллаж хүн мөрдөж шалгаж шүүж таслах ийм хилэмгдүүлэлт явуулах уу гэдэг ийм болгоомжлол сэрэмжлүүлгийг бас нийгмийн сүлжээгээр их олонтаа явуулсан. Тэгээд бид ч тухай тайлбар хийсэн энэ авилгын индексийг бууруулах комиссийн үндсэн чиг үүргүүл өнөөдөр энэ авилгын индексийг бууруулахад бид нар хийх тодорхой ажлуудыг эрчимжүүлэх юм зорилготой комисс. Нэгдүгээрт хууль эрх зүйн хувьд бид нар ямар ажлууд хийж болох юм? Хүний хүчин зүйл ялангуяа төрийн албаагч нийтийн албан тушаалтны субъектив байдлаар гаргадаг шийдвэрүүдийг бид ихний ээлжинд боломжтой бүх шийдвэрүүдийг хиймэл оюухан шийддэг цахим хэлбэрлүү шилжүүлээ. Төрөөс авдаг элдв төрлийн тодорхойлолт төрд байгаа өөрийнхөө хадгалуулсан мэдээллийг авах гэж одоо хүндрэлж хэрэгдэл учруулдаг зүйлийг 100% цахимжуулъя гэдэг зорилтыг төвшүүлж байгаа.
За хоёрдугаарт төрийн албаа хаагчдын ажлын байрны тодорхойлолтыг бүхэлднийг ажлын байрны зураг авалтыг хийя. Өөрөөр хэлбэл Жаргал сайхан Нямбаатар Аз Жаргал гэсэн хүмүүс 3 хүн 3 албан тушаалтан 3 одоо ижлэхэн зүйлийг гуруулаа хийгээд байвал энэ бол дамжлагын хувьд үйлчлүүлж байгаа нэг иргэний хувьд сухолт гэдэг иргэн үйлчлүүлэхтэй Аз Жаргалаас нэг тодорхойлт юм. Надаас нэгийг, танаас нэгийг авдаг. Энэ байдлыг бид нар цөөлөе өгч. Хоёрдугаарт энэ шат дамжлага болгон дээр цаана нөгөө авилгын тим одоо орон зай хүсэж байна гэж дүгнэлт хийж байгаа. Тим учраас бид нар хоёрдугаар том зорилт бол энэ Монгол улсын төрийн албан. Тэр дундаа ТТ, ТЗ, ТУ гэсэн энэ ангилтуудын ажлын байрны зураг авалтыг маш их тодорхой хийя. Тэгээ дүгнэлтээ энэ ондоо багтааж засгийн газар танилцуулъя. Засгийн газар төрийн албаны зөвлөл холбогдох байгууллагуудтай одоо энэ асуудлыг танилцуулж төрийн албыг хэрхэн чадварлаг цонхон болох вэ гэдэг тал дээр ажиллая гэдэг юм зорилт тавьчих. За 3 дугаарт мэдээч хэрэг энэ хууль эрх зүйн талаасаа бид нар мэдээллийг яаж аль болох ил болгож болох вэ? Шийдвэр гаргалтыг үе шатвараар нь яаж ил болох вэ гэдэг процессын шинжтэй шинжилгээ хийя гэдэг юм зорилт тавьчих. Үүний тулд бид нар нийтийн мэдээллийн тухай хууль гэдэг том хуулийг их хурлд өргөн барьсан байна. Нийтийн мэдээллийн тухай хуулиар нийтэд ил тод байх мэдээлэл процессыг бүгдийг нь хуульчилж өгч байгаа. Жишээлхэд барилгын компани барилга угсралтын ажлаа гүйцэтгэхэд улсын комиссд оруулж, улсын комиссар одоо дүгнэлт гаргаулж, байнгын одоо үйл ажиллагаанд хүлээж авахтай холбоотой процесс бичшээ ой тийм. Барилга ашиглалтанд орох гэж байгаа барилгаас барилгын захиалга хийсэн хүн шууд нийтийн мэдээллийн тухай хууль заасан хүрээнд барилгын байнгын ажиллагаанд авах гэж байгаа комиссийн бүх үе шатын шийдвэрлэлтүүдийг цахимаас хараа явуучиж болно. Нэг талаас нь магадгүй ашиглалтанд орохооргүй шинжтэй барилгыг бол нөгөө хүн авахгүй очил. Хоёр гэвэл тэр хүний барилга барьж байгаа бизнесмен хүний үйл ажиллагаа бусад бизнесмэнүүдийн комисс төгж байгаа ажил процесс яг адилхан цаг хугацаатай энэ тэнцвэр өвчих хэвээр. За тэгээд нөгөө ашигт малтмлын тусгай зөвшөөрөл лиценз эзэмшиж байгаа хүмүүсийн бүх мэдээллүүд нийтэд ил тод байдаг. Тусгай зориултаа газар эзэмшиж байгаа хүмүүсийн газар эзэмших хэрэг мэдээллүүд ил тод байдаг. Газар ашиглахыг хүсэж байгаа би эзэмших гэж хэлээгүй шүү. Ашиглахыг хүсэж байгаа иргэдийн газар ашиглах эрх авахыг хүсэж байгаа хүмүүсийн төлөвлөлт нь ил. Өөрөөр хэлбэл тухайн оныхоо өмнөх онд нь тухайн жилдээ олгогдох газрын талаарх төлөвлөлт иргэдээс өссөн саналын дагуу иргэдийн хурал нь төлөвлөлтийг баталдаг. Ирэх оныхоо газар зохион байгуулалтын төлөвлөгөөг баталдаг. А түүнд 3 4 төрлийн газар ашиглах эрхийн талаар мэдээлэл суугдана. Нэгдүгээрт нөгөө иргэний 007 га газрын газар олголтын олгож болох бүсчлэл байршил. Хоёрт нь нөгөө төлбөртэй буюу дуудлага худалдаагаар зарагдах одоо дугуй засварын газар, хоол зочдуудлын газар, аялал амралт суулгын газар, газар тариалангийн газруудын бүсчил байршил нь ил тод тусцсан. Гагцгүй дуудлага худалдаагаар үн аялцуулж авах. За дараагийнх нь нөгөө тусгай төрийн зориултаа төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх газар гэдэг юм. Ийм байдлаар байя гэж. А би сая нэг үгийг би сая Кавичкин зориуд хэлж байгаа. Эзэмших хэрэг гэж. Энэ Монгол улсын иргэний хууль 2002 онд шинжлэн батлагдсан. Эзэмших хэрэг гэж юу вэ? Хуульчилж өгөөгүй зүйлийг газрын хууль зөрчилдөж эзэмших хэрэг гэдэг ийм агуулгаар газрын хуульд орж ирсэн. Тэм учраас одоо засгийн газар шинээр газрын багц хуулийг барихтаа яг одоо иргэнийхээ хуультай уялдуулж газрын эрх зүйн харилцааг хуульчилж өгч байгаа. Ингэхдээ нийтийн мэдээллийн тухай хуулиар энэ бүх процессыудыг ил тод байлгая гэдэг ийм агуулгаар бид нар энэ газартай холбоотой эзэмшилтэй холбоотой бүр нэрвчлэлтэнээс асууна. А тэгэхээр энэ индексийг бууруулахдаа хууль эрх зүйн орчинд ийм олон хуулиудыг өөрчлөх гэж байгаа. Тэр хуулиудын нэрс нь гарцсан байгаа яа одоо. Гарцсан байгаа. За. Хууль тогтоом шинжилэн төрийн албаны бүтэц тогтолцоог шинжилнэ. Төрийн үйл ажиллагааны процессыг шинжилнэ гэсэн ийм үндсэн 3 төрөл төр үндэслэх гэж үндэслэж одоо ажлууд явагдаж эхэлж байгаа гэдэг л. За. За, авиргалтай тэмцэх газрын хувьд үнэхээр энэ авиргалтай авиргалын эсрэг комисс танай хоёрын одоо ажлын
уйлдаа юу юм, ялгааны юу юм, ягаад заавал юм комисс хэрэгтэй юм гэдэг талаас нь тэгээд юу бууруулах гэж байгаа тухай ярихгүй. За тэгэхээр арилгах тэмцэх газар бол 1997 онд одоо нэгц үндэсний байгууллагын арилгын эсрэг конвенцийн төсөл одоо хилцүүлэгдсэн байдаг. За 2003 онд бол энэ батлагдсан. За Монгол улс бол 2005 онд одоо улсын хурлаараа соёрхон батлсан. За энэ конвенц дээр юу гэсэн байдг вэ гэхээр хараад бас тусгаалсан авилгын одоо эсрэг юм тэмцэх байгуулах шаардлагатай гэж ингэсний дагуу 2007 онд бол авилгатай тэмцэх газрыг байгуулсан байдаг. За авилгатай тэмцэх газар бол авилгатай одоо тусгаалсан яг хуулийн дагуу бол 5 чигүүргээр тэмцдэг. За мэдээж энэ комисс гэдэг нь яг комисс гэж нэрлэж байгаа заха ажлын хэсэг тийм ээ. За мэдээж авилгатай тэмцэнэ гэдэг маань бол энэ бол зөвхөн авилгатай тэмцэх газрын ажил биш. Энэ бол төр тийм ээ. Иргэний нийгэм за иргэн өөрөө тийм ээ. Энэ дэр бүгднийх нь одоо оролцоо чухал. За үүнтэй холбогдуулаад индексийн шалгуур үзүүлэлтүүд өөрсдөө индикаторууд нь ийм байдаг. Зөвхөн одоо авилгатай тэмцэх газрын одоо тэр Transparency International байгуулгын одоо индексийг бол зөвхөн авилгатай тэмцэх газрын үнэлгээ гэж буруу ойлгодог. За энэ дээр бол мэдээж бүх одоо дотоодын нийт бүтээгдэхүүн за бүр цаашлаад гүнзгийрээд инфляцийн түвшин 5-аас дээш юу доош байна уу гэдэг ийм нарийн асуудлууд бас орж идэг. Тэгэхээр энэ дээр бол бас зөв ойлгуулах хэрэгтэй. А яагаад комисс ажлын хэсэгт одоо авилгатай тэмцэх газар яагаад орж байгаа гэхээр энэ засгийн газрын үед ерөнхийдөө хууль одоо өргөн барих энэ эрх бол зөвхөн засгийн газарт байдаг. За одоо энэ бусад энэ зохицуулалтын асуудлуудыг бол дандаа засгийн газрын одоо энэ үүрэг оролцоо байдаг. А гимтэрхтээ тэмцэх одоо энэ бодлого маань болвол одоо авилгатай тэмцэх газрын тусдаа өөр хуулиудаар зохицуулагддаг прокурорын хяналттай явдаг ийм ажил юм а. Тэгэхээр энэ хоёрыг бол салгаж ойлгох нь. Гэхдээ энэ индекс дотроо тэр ер нь бол энэ индексийг дэлхийн 13 хараат бус төрийн бус байгууллагуудын индексүүдийг нэгтгэж яагаад гаргаж байгаа шүү дээ. Энэ Transparency International өөрө гараадгүй. Тэгээ энэ дотор чинь ингээд яг тодорхой заалтууд байгаа шүү дээ. Жишээлбэл одоо яг ном журмын юу энэ авилгыг шийтгэхдээ нөгөө хүн дахин давтахгүй хэмжээнд хүрсэн тийм шийтгэл өгж ийн үгүй юу гэдэг. Гэх мэтэр яг танайхаас яг индексийн яг энэ дээр бид нар тийм болгоно гэсэн юм юу байгаа юм бол. За тэгэхээр яг манай оронд зориулаад одоо жишээ нь зөвлөмж болол өгсөн байдаг Transparency International байгууллагаас. За жишээ нь хууль эрх зүйн хувьд олол сая одоо Нямбатар сайд хэлсэн шиг улс төрийн намын санхүүжилтийн тухай одоо хууль санхүүжилт нь ил тод байх ёстой гэж байгаа. За шүглүүлэгч гэж ярьж байгаа. Шүглүүлэгчийг хамгаалах одоо авилгын талаар мэдээлсэн авилгын эсрэг одоо байгаа хүмүүсийг одоо хамгаалах ийм системтэй байх ёстой. За мэдээж энэ нөгөө төрөөс үзүүлж байгаа үйлчлэгээ тусгаа зөвшөөрөл энэ бол одоо цахим нийтэд ил. За сонгон шалгар бол тендер, худалдаа авах ажиллагаа энэ бүх юм зүйл бол одоо нэлээд ил тод байхсан тохиолдолд бид нас бол одоо оноогоо ахиулах. Энэ болгоноор ямар оноо авсан, тэгээ юунд анхаарах гэдэг бол төлөвлөсөн байгаа тийм ээ. За. За, энүүгийн цагдаагийн газар руу оръё. Та энэ индекстэй холбоотой санаа байгуулга яг юу хийх гэж байна? Цагдаагийн байгууллагаас бол энэ ажлын хэсэгт орж ажиллаж байгаа. Тэгээ цагдаагийн байгууллага бол одоо яг дангаараа одоо хариуцаад хийгээд ингээд ажилд оролцох бол байхгүй. Зүгээр энэ засгийн газрын хэрэгжүүлж байгаа дээрээс нь хууль зүйн дотоод хэргийн яамныхаа харьяа агентлаг учраас бид энэ авилгын индексийг бууруулахад тэргүүлэх байр суртаа оролцсноо. Дээрээс нь цагдаагийн байгууллагын авилгын индексийг бууруулах авилгалттай тэмцэх байгууллагатайгаа байн хамтарч ажиллаж ирсэн. За энэ дээр янз бүрийн ажиллаараа бид нэр хамтардаг. Жишээлбэл одоо ингээл энэ авилгын индексийг бууруулахад одоо олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлыг бий болох гэдэг. Энэ дээр бол одоо заавалжгүй манай экологийн цагдаагийн байгууллага оролцсон. Энэ экологийн тэнцвэрт байдалд хэрхэн нөлөөлж байгаа талаар судалгаа хийх. Энэ бусад одоо мэрэгжлийн байгууллага, дүрийн байгууллагуудтай хамтран ажиллах энэ үйлийг хэрхэн одоо гаргаж ирэх вэ? Яаж одоо энэ ил тод байдалтай болох вэ гэдэг дээр ингээд
судалгаа шинжилгээний ажлуудыг бас цагдаагийн байгууллага хийчихнэ. Дээрээс нь цагдаагийн байгууллагын гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр авлигатай тэмцэх байгууллагатай хамтран ажилладаг. Дийлэнх гэмт хэрэг нь одоо энэ суур гэмт хэрэг нь одоо мөнгө угаахч байдаг юм уу, завшигч байдаг юм уу, ийм гэмт хэрэг явж байгаа. Энэ гэмт хэрэг мөрдөн шалгах ажиллагааны явцад одоо нийтийн албан тушаалтан дээр давхар очиж нийтийн албан тушаалтныг одоо татах ийм үйл явц үйл мөрдөн шалгах ажиллагаа үргэлжлүүлэлт бол энэ авлигатай тэмцэх байгууллага цагдаагийн байгууллагын хамтарсан ажлын хэсгүүд гарч ирэх хэрэгүүдэд шийдэх энэ хэрэгүүд дээр бас хэргийн гэмт хэргийн гэмт хэргийг одоо цааш нь хэн шалгах уу гэдэг ажлыг хамтран хэрэгжүүлдэг болохоор заавалжгүй гэмт хэргийн чиглэлээр дээрэс нь гэмт хэргээс болоод юу хохроод байгаа гэмт хэргээс гэмт хэрэг яаж гараад байгаа шалтгаан нөхцөлийг судлах ийм ажлууд бас цагдаагийн байгууллага хамтран хэрэгжүүлж байгаа. Мөн дээрэс нь мэдээллийн ил тод байдал, дээрэс нь сонгон шалгаруулалт, тендер, одоо энэ засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ ийм Монголио хөтөлбөрт багтсан энэ цагдаагийн байгууллагыг бас яаж одоо энэ хүнд суртал дээрэс нь энэ ил тодор иргэдэд хүргэх үү яаж энэ одоо зөвшөөрлүүдийг одоо энэ хиймэл оюун ухаанд болох уу гэдэг ийм ажлууд энэ цагдаагийн байгууллага төлхөө хөрш ажиллаж байгаа. Тэгэхээр гишүүн байгууллагын үүд энэ төлөвлөгөөнд заагдсан ажлууд дээр хамтран ажиллах байгууллага энэ дүрийн болон энэ нийтийн байгууллагуудтай хамтран ажиллаад ингэж явчих. За тэгэхээр одоо тодорхой юмнууд руу орж ярий. Чивэл шүгэл үлээгчийг хамгаалах тухай хууль гэж. Энэ одоо олон жил яригдсан хүмүүс яриад идэг. Энийг баталгаа байхгүй учраас одоо энийг бид ямар маягаар танай ажлын комиссийн төлөвлөгөөнд дотор чинь 21 онд багтаагаад энэ хуулийг хэлэлцүүлэхэд оруулна гэж байгаа. Тэгэхээр төвшөнд явж байгаа. Бид нэр бараг гүнө маргаашгүй бусад яамда санал авах арга гарах гэж байгаа. Шүглүүлэгчийн хуулийн анхны төслөл авлигатай тэмцэх газар дээр бас нэлээ бичигдээд боогдоод ирсэн. Хуульчин дотоодрын яамны хуульчин бодлогын газар шүглүүлэгчийн хууль дээр хэд хэдэн зүйлийг жоох нэмж өргөтгөж байгаа. Ерөнхийдөө зүгээр товчхон агуулгаараа эхний хувилбар бол цэвэр нийтийн албан тушаалтны энэ хууль бус үйлдэл үйл ажиллагааны талаар авлигын талаарх мэдээллийг шүглүүлэгч одоо олон нийтэд дэлгэх за цаашлаад хуулийн хэлтэн байгууллагуудад хөргүүлж уг асуудлыг анхаарлын төвд аваачиж шалгуулах талбаатай шүглүүлэгчийг хамгаалах талбаатай үндсэндээ харилцаа байна. За дээр нь бид нар ямар асуудлууд яаж нэг үл энэ нөгөө шудрагс өрсөлдөөний эсрэг заалт татрын хууль тогтоомжийн эсрэг заалт за оюуны өмчийн хууль тогтоомжийг зөрчиж байгаа тухай энэ мэдээллүүдийг шүүглүүлэгч бас үлэнэ. Энэ бол нийлээ хүрээнд өргөжчихөж байгаа. За нийтийн албан тушаалтантай холбоотой авлигын асуудал дээр бол авлигатай тэмцэх газар шалгалтыг өргөжлүүлнэ. Бусдын харьяалын дагуу цагдаагийн байгууллагад харьяалуулж нөгөө талтаа шүүглүүлэгчийг хамгаалъя. Эцэст нь шүүглүүлэгчийг урамшуулъя гэдэг ийм зохицуулт оруулж ирж байгаа. Зөв өнөөдөр бид нэр баг тэгж эцэлж тохирч байна. Тэр юуг вэ? Ажлын сектор ярьж байгаа. Энэ шүглүүлэгчийг ямар мөнгөөр урамшуулах юм? Татвар төлөгчийн мөнгөөр урамшуулах юм уу? Эсвэл тухайн гэмтрэг зөрчлийн улмаас олсон орлого хууль бус орлогоос тодорхой хувьар урамшуулах юм уу гэдгээ бас ярьлаа л да. Оны эхний 8 сарын байдлаар гэхэд авлигатай тэмцэх газар эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 дугаар бүлэгт заасан авлига албан тушаалуудын гэмтрэгийг шалгах явцдаа мөн шүүхээр шийдвүүлэх явцдаа нийтдээ 90 тэрбум төгрөгийг өнөөдөр улсын орлого болгож хураагаад байгаа. Тэгэхээр энэ бол тийм одоо бас баг дүн тоо биш. Энэ бол авлигатай тэмцэх газар энэ авлигатай тэмцэгчийг үүргээ авлигын гэмтрэгтэй тэмцэгчийг үүргээ одоо урд хожид байгаагүй энэ тоон илэрхийллээр өмнөх сайн үүсгэж ясаа. За адзаа дараа нь хэлэх бах өмнөх онуудад ямар одоо 17 оноос хойш ямар хэмжээний орлого авлигын улмаас олсон орлогыг хурааж улсын орлого болгочихсон талаар энэ онд бол бүр урд тожид байгаагүй одоо их дүнгээр буюу 90 тэрбум төгрөгийн улсын орлого болгочиход байна. Тэгэхээр бид нар бол энэ дүнгээс тодорхой төр шүглүүлэгчийг
урамшуулдаг энэ систем рүү явбал яаж үнэлэх вэ? Үнэлгээг нь аргачлалуудын одоо ярьж байна. Тий. Хамгаалах гэдэг үгийн цаана яаж хамгаалах вэ гэж үү? Нэгнээс гадна хамгаалах. Дэлгэрэнгүй бичиж өгч байгаа. А бид нар бол ер нь шүгүүлүүлэгчийн тухай хуулийг одоо гарах цаг нь хэдийн болсон. А өмнөх хонд хэд байсан гэв? Өмнөх хонд 2020 онд бол 35 тэрбум. За 2019 онд бол 17 тэрбум. 2018 онд бол 11 тэрбум. 2017 онд бол 3.4 тэрбум. Тэгэхээр энэ хэрэг нэмэгдээд байна уу? Илэрхийлэлт нэмэгдээд байна уу? Яг уу энэ бол ямар учиртай вэ гэхээр ер нь энэ дэлхийн нийт улс орон asset recovery буюу одоо хөрөнгийг буцаах одоо гимт хэрэгс учирсан хохирлыг нөхөн төлүүлэх нь илүү одоо ялын бодлого гэх юм уу тийм ээ? Одоо инженеэр хэлэх юм бол 10 хүнийг одоо шоронд зүгээр суулгаснаас тэр хүний одоо учруулсан хохирлыг одоо хохирсан этгээд нь төр үйдэх юм уу тийм ээ? Буцаж мөнгийн санхүүгийн тэр үеийн л буцааж авах ийм зүйл рүү явж байгаа. Тэгэхээр энэ хэрэг тодорч одоо сая нодны үржингаас хойш энэ танай энэ хууль зүйн систем чинь баахан хүмүүсийг түүний дотор өндөр албан тушаалтай хүмүүсийг баахан хүмүүс баривчилсан. Хоёр сонгуулийн дараа өнөөдөр бүгд эрингийн сул болсон. Тэгээд ийм асуулт гараад байгаа юм байна. Та нар ингээд зүгээр байгаа хүнийг баривчлаад байгаа бүү. Тэг зүггүй байсан юм бодгүй яагаад бусаас олчаад байгаа юм бэ? Ядаж тэр мөнгө төлгөө төлөөсөн үү? Тэн дээр би нэг энэ асуултан дээр хариулмаа. Ер нь ихэвчлэн сая нэг улс төрт нөлөө бүхий олон хүмүүсийн хэрэг шалгагдаж шүүхэр шитгэгдсэн. За энэ хэрэгүүдийн одоо хамгийн сүүлийнх нь бол хуучин их хурлын гишүүн байсан Баяр Цогт гэж хүн толбогдох хэрэг. Энэ бол мөрдмийн ачаалт ботсон тийм ээ. Өөрөөр хэлбэл шүүхийн шийдвэрийг эцэлгүүгээр шүүхээс мөрдмийн ачаалт буцаасан. За нилээдгүй хэрэгт ерөхийлөгч уучлал үзүүлсэн. За энэ тохиолдол бол энэ хэргийн дүн банд ерөөс огт ороогүй. А энд хамгийн их том төлхөц үзүүлсэн түрүүн азаад аргач хэлж чинь авилгын хэрэг дээр бид нэр эрүүгийн хуулинтах ялын бодлого юу гэж орж ирсэн бэ гэвэл хэрэг хэлбэршүүлсэн журмаар хянан шийдвэрлэх ажиллагаа гэдэг энэ шин процедурыг 2017 оны 7 сарын 1-ээс хойш одоо мөрдөд явчих. Энэ зөвхөн авилгын хэрэгс төдийгүй бүх хэргийн тухайд. Нэгдүгээрт гэм руугаа өөрөө хүлэн зөвшөөрөх. Хоёрдугаарт хохирлоо нөхөн төлөх. Энэ тохиолдолд харьцангуй бага ялга ногдуулдаг энэ одоо ялын бодлого үйлчлэл явчих. Тэр утгаараа дээр нь нэгц үндэсний байгууллага бусад олон улсын хамтын нөхрөлийн байгууллагуудын авилгатай тэмцэх бодлогын нэг их хэсэг нь тэр хүнийг ял өгч олон жилээр шорон суулгахаас илүүтэй тэр хүний гэмтрэгийн замаар олж авсан орлого эд өгчлийг бүхэлд нь хураагаад харьцангуй одоо хөнгөн ял оногдуулах энэ боломжийг улс орнуудын хууль тогтоогчид эрэлхийлэх ёстой гэдэг ийм зарчим. Тэр зарчмаар явж байгаа юм бол тэгвэл сая тэр суллаад байгаа хүмүүсээс хэдэн төгрөг буцааж авсан. За яг одоо би тодорхойлсон тухайн гэмтрэгийн тухайд бол мэдээлэл алга байна. Азаа дараа тэр талаар мэдээлэл авах. Миний зүгээр мэдж байгаагаар тэр уучлал үзүүлсэн. А дээр нь тэр шүүхэс хэргийг нь мөрдөн байцаалтанд буцаасан хэрэгсгүй болгосон энэ тохиолдлууд дээр бол энд ороогүй энэ бол цэвэр шүүх засаглал тухай бүртээ одоо дүгнэлт хийж зармыг нь мөрдөн шалгаж шинээр одоо мөрдөн байцаалт явуулах нэмж тодруулах зүйлүүд байна гэж үзсэн гэж ойлгож байгаа. А уучлал үзүүлэх ирэхүүл үндсэн хуулиар гагцху ерөнхийлөгч толгогц ирэх. А саяын өршөөлийн хуулиар нэгч албан тушаалын гэмтрэхтнийг өршөөлийн хуульд хамруулаагүй. За ямар хөрөнг буцаасан? За энэ буцаагдсан хөрөнгүүд дунд болвол мэдээж яг иргэн тэрнээс гэж болвол яг тодорхой одоо хэлж болохгүй. За мэдээж шүүх цэгэмэн дээр зарим нь бол ил байж байгаа. За энэ дунд бол бас зөвхөн авилгалын хөрөнгө гэхээс гадна зөвхөн дотоод гэхээс гадна бас гаднаас бас хөрөнгө оруулж ирсэн байж байгаа авилгаар мөнгө уух гэмтэргийн одоо гатгшаа харсан тийм ээ одоо англи руу харсан энэ хөрөнгөд орж байгаа. За энэ бол дээрэс нь зөвхөн одоо зөвхөн санхүүгийн одоо бэлэн мөнгө гэсүг одоо кэш гэсүг одоо банкнд байгаа. А бусад хэлбэрээр одоо битүүмжилсэн одоо энэ дүн одоо үл хөдлөх газар энэ бол ороогүй тоо багма. Энэ хэрэг гадаадад үнцэн хөрөнгө авчихсан. Гадаадад данстай. Сая хэвэл мэдээс тэр гайлын
замын үүдийн гайлын дарга байсан хүнээс 36 тэрбум төгрөгтэй тэнцэх гадаад дансанд нь мөнгө байна гэж хэвлэл мэдээлэл хэрэгсээ гарсан. Тэр мөнгүүдийг буцааж оруулж ирэх тухайн оронтой бид нар хөрөнгөө тэр хүний хөрөнгийг хэрвээ манай хуулиар тогтоохын бол буцааж өгдөг байдаг тэр гэрээ хилцээр хийгдсэн байх ёстой. Энэ талаараа юу хийгдэж байгааг нэ. За тэр хэвлэл мэдээлэлээр гарсан ямиг бол бас яг ийм тийм гэж ярих нь хашийн тэр бол хэвлэл мэдээллийн юу та өөрсдийнх нь холбоотойх яг гадагшаа гарсан энэ хөрөнгийг буцааж авчрах хууль ирэх цаг орчин бол одоо би 100% байгаа гэж харж байгаа. За энэний хамгийн том одоо бүх оронтой би аль түрүү хэлсэн 2003 оны авлигын эсрэг конвенц 1 хоёрдох нь үндэстэн дамсан гэмт хэрэгтэй тэмцэх конвенц гэж байна. За энэ дээр бол яг бусад улс орнууд одоо авилгал болон мөнгө угаахын гэмт хэрэгээр өөрийнхөө улсад байгаа одоо эд хөрөнгийг нөгөө улстай эргэцүүлэн харилцан тусалцаа үзүүлэх гэрээ гэж байдаг. Байлатерал эсвэл энэ конвенц маань бол олон талд энд нэгдсэн орнууд бол одоо бие биендээ манай одоо энэ гадаад хөрөнгө нууцсан хүмүүсийн хөрөнгийг авчрахад одоо хууль зүйн талаас асуудал байхгүй гэж ойлгож болох уу? Болно. За. Харин хууль зүйн юмнууд тодорхой биш учраас чивэл одоо цагдаагийн үйл ажиллагаанд ямар хувь хэмжээний бэрхшээл юм гардгийг чивэл шүглүүдийн үүдтэй холбоотой байна. Одоо хууль зүйн юм нь тодорхой биш учраас эсвэл бол төр засаг одоо ердөө байгууллагын дарга нь маш нүзг жил тамга дараал тэгэл тэрийг мэдээллийг сэтгүүлч тэрийг ярих эрэхгүй болчихж байгаа байхгүй. Энэ байдлаа яг иймэрхүү байдлаас бол ямархуу хэцүү бэрхшээл гард юм бэ авилгатай тэмцэхэд. За яг энэ авилгалын энэ шалгуур үзүүлэлт ийм төсгээд ярих юм бид нар бас энэ бусад улс орнууд хэрхэн энэ авилгалынхаа шалгуур үзүүлэлтийг бууруулсан хэрхэн энэ одоо энэ төрийн хүн суртал бусад байгууллагуудынхаа хүн суртлыг одоо арилгасан гэдэг нь ихтэй ярьсан. Манад бол байгаагүй бол байгаа. Одоо ингээд хүн суртал байгаагүй бол байна. Хорооноос нэг тодорхойлт ахын тулд хуучин бол одоо хорооны засаг даргаас байгаа үед нь урал зүйлгээний харж байгаа байгаа үед нь тодорхойлт авдаг гэсэн бол энэ ийм Монголь гэдэг үйлчлэгээ гарснаас хойш одоо хурууны хэрэгэрэ иргэн тодорхойлт авчихна. Энэ бас нэг акс гарч байгаа. Тэгэхээр бид нэр энэ акцуудаа үргэлжлүүлээд энэ хийж хэрэгжүүлж байгаа ажлаа үргэлжлүүлээд маш сайн хурдан богино хугацаанд хийхийг л энэ ажлын хэсэг зорж байгаа. Ажлын хэсэг. Тэгээд одоо яг зүгээр жишээ дурдвал бол энэ 2010 онд гэхэд Сингапур гэдэг улс 100 байсан баг. Ба 3 орнд одоо онд бас байж байгаа. Тэр улс одоо юу гэвэл 100 байж байгаа. 2010 онд авилгын шалгуур үзүүлэлтэд 1-р байранд орж ирсэн баг. Тэр улс жишээлбэл яаж буулгасан бэ? Энэ авилгын индекс шалгуур үзүүлэлтэд яаж буулгасан бэ гэхээр төрийн бүх үйлчлэгийг энэ хиймэл оюун ухаанд даатгасан. Энэ бол тэгээд одоо тэр Сингапур гэдэг улсын тэр хиймэл оюун ухаан даатгасан төрийн үйлчлэгийг ингээд судлаад үзэхээр энийг нь авцраад энчээ Монгол улсад хэрэгжүүлэхэд ямар ч тийм одоо юу байхгүй. Хүндрэл бэрхшээл байхгүй. Тэр оюун ухаан өөрөө одоо ингээд барилгын зөвшөөрөл авахгүй ч наа цохолд идэх хүн барилгын зөвшөөрөл авахгүй ч наа компаниараа авахгүй ч наа гэхэд та ийм 12 төрлийн баримт бүрдүүлээд өгнө одоо тэр дүүз машин тийм ээ. Энэ 12 төрлийн баримтыг чинь тэр хиймэл оюун ухаан үзэл нэг нь дутуу л энэ нэг дутуу байна та энийг үзээгээл. Тэгээ энэ хүний өвчин зөвлөгөө. Тэгэхээр цахимжуулж үл төрийн үйлчлэг процесс. Яг би зөвхөн сөхөлдөх тэр нэмэт хэлэхэд таны асууж байгаа асуулт бол яг авилгатай тэмцэхэд гадаад улс орнуудтай эргэцүүлэн талаар харилцан туслах гэрээ энэ одоо хамтран ажиллах гэрээ хилцээрүүд тэр хангалттай байгаа юм бэ? Яг одоо та нарыг ажиллахад ямар асуудал тулгамж байна гэдэг Аз жаргал даргын хувьд сая хэлэлтээ авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон улс орнууд харилцан бие биендээ энэ авилгын эсрэг гэмтрийн талаарх мэдээлүүдээ гаргаж өгөх тэнд одоо хураасан хууль бусаар хөрөнгөлүүлсэн хөрөнгөийг зүйлийг шилжүүлж гаргах энэ тал дээр одоо хэр их одоо бидэрт боломжууд нээлттэй байна гэдэг. Яг авилгын эсрэг конвенцэр тийм боломжууд нээлттэй байгаа. Мөнгө угаах терроризмтэй тэмцэх олон улсын гэрээ конвенц судаач гэсэн ийм үүргүүдийг хүлээж байгаа. Гэхдээ зарим тохиолдолд зарим улс орнууд энэ асуудал дээр хойр ханддаг. Жишээ нь манад нэг жишээ байгаа. Одоо эрүүгийн цагдаагийн газар шалгаж байгаа. Энэ юу гэвэл
хуучин зөвлөлтийн бүрэлдэхүүнээс Балтийн нэг орны иргэн Монгол улсад гадны хөрөнгө оруулалттай компани байгуулад тэр компанийхаа дансаар гадны маш олон улс орнуудаас мөнгө шилжүүлж оруулж ирээд буцаагаад өдөрт нь гүйлгээ гаргаад хийчдэг. За энэ бол нэг талаасаа цэвэр одоо мөнгө угаалт хэлбэртэй. Тэгээд мөнгө угаах төрөлдөө тэмцэх олон улсын байгууллагуудын шахалт шаардлагын хүрээнд бид нар энэ асуудлыг манай цагдаагийн байгууллага шалгаад нөгөө мөнгө нааша гуйсан байгууллагуудаас тухайн асуудлаар тодорхойлт ирүүлээ чигэд одоо хэдэн ирүүлчихэд байгаа лээ? 13 байгууллаас 4 13 13 улсаас 4 орно л энэ бол ийм ийм одоо учиртай мөнгийг шилжүүлжээ. Энэ бол мөнгө угаах шинжтэй байсан. Энэ манай иргэд улсын иргэдийг залилж мэхэлж нааша ирүүлсэн. Танах руу шилжүүлсэн гүйлгээ байна. Гэх чинь би ганц шин дээр хэлж байгаа. За өнөөдөр хин азад арга бас зарим зүйл дээр хэлжил. Энэ бол зөвхөн кэш. А өнөөдөр шинэ англиас гэхэд тодорхой хэмжээний одоо олон сая еврод үнэлэгдэхүйц үл хөдлөх хөрөнгийг бас зарцаасан түүнийг худалдан борлуулж Монгол улсын орлого болгох ийм процесс ажлууд явагдаж байгаа. За бусад улс орнууд дээр ч гэсэн ийм хүсэлтүүд тавигдсан явж байгаа. А тухайн улс орны хувь сахиулах байгууллагын бас нөгөө бусад улс орнуудад та харилцааны бас хандлагын асуудал их байна. А цаашид бид нар ямар чиг жанжин шугам барьж байгаа вэ гэхээр бид нар бусад улс орнуудтай эрх зүйн талаар харилцан тусалцах гэрээг тодорхой орнуудтай өргөтгөн шинжлэх шаардлагууд байгаа. Ялтан шилжүүлэх гэрээ хэлцээрийг бас өргөтгөн шинжлэх шаардлага байгаа. А бид жишээлбэл бүх зүйлийг бид дандаа тэр гадны талын тэр улсын одоо хойрог үйл ажиллагаа гэж шүүмжилж болохгүй. Жишээлхэд манайх бүдэрмт тарт тустай ялтан шилжүүлэх гэрээтэй. Бид өмнө авчирсан иргэдээ танах яг харилцсан эквивалент шин чанартаагаар ялыг нь идэвхжүүлэх ёстой шүүхэд манайх ирээд суллаа явуулчихдаг. Тэгэхээр бид нар тэр олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ нөгөө улсын өмнө хүлээж чаддгүй. Хамгийн сүүлийн жишээ ковидын үед хоёр ялтан шилжүүлж ирсэн гаргаад тавьчихсан. Эргээд бид нар бүр бичиг цаас гадаад харилцааныхаа шугамаар явуулж ийж прокурор руу бичиж прокурор эсэргүүцэл бичиж давхын шүүхтэр эргээд нөгөө хүмүүсийг үлдчихэж байгаа тодорхой ялыг нь биер идэвхжүүлэх ёстой гэж. Энэ хүмүүсийг хэрвээ ингэ явуулчихвал дараагийн 50 хүн эргэж одоо тэр хүмүүс өөрөөсөө гараа явцсан шиг яриад ш. Тэр чинь сулсан хүмүүстэй тэгээд аяаж тооцоо хийх. Харин тэр чинь тэгээд шүүх шийдвэр гаргаж байгаа ш. Тий. Шүүх шийдвэр гаргаж байгаа. Бид нар хөндлөнгөөс шүүхэд нөлөөлж болтгоо. Аргадад бид прокурорын байгууллагад хоёр улсын хооронд байгуулсан ялтан шилжүүлэх гэрээний одоо мөн чанар зорилгын талаар бичиг явуулж байгаа. Тэгээд прокурорын байгууллага эцэст нь эсэргүүцэл өгч байгаа. А тэгэхээр бид нар юу эндээс юу хэлэх чинь бид ч гэсэн гадны улс орнуудтай авилгын талаар харилцан хүлээсэн үүргээ биелүүлэх ёстой. А тэр байгууллагч 1989 оны нөгөө нэг татвар харилцан суутгаж тооцох нэг гэрээ байдаг шүү дээ. Тэр гэрээгээр ч гэсэн хүлээсэн үүргээ бид биелүүлэх ёстой. Америкийн тий давхар дотор Америкийн нэгдсэн улсын хувь сахиулах байгууллагаас манайх руу энэ хүний талаар, энэ иргэний талаар, өөрийнхөө иргэний талаар ямар орлого олсон бэ гэдэг лавлагааг манайхаас шаардахад бид нар тухай бүрдэл явуулж явах ёстой. Ингээд нөгөө харилцсан хамтын ажиллагаа гэдэг зүйл өрнө. Хоёр талдаа анхаарах зүйлүүд байгаа юм байна. За бид өнөөдөр ингээд өнөөдрийн авилгын зарим асуудлыг ярилаа. Авилга хаанаас гараад байгаа вэ гэдгийг л эхэлж бис бодож тооцч тэр амыг хаах хэрэгтэй байна тийм ээ. Энэ утгаараа бол өнөөдөр Монгол улсын авилга хоёр юмсыг хүсвэртэй байна гэж иргэний нэгэн үзэж байна. Нэгдүгээр улс төрийн намуудын санхүүжилт нууц байна. За хоёрдугаар төрийн өмчтэй компани гэдэг нэг юм маш олон компани 6000 гаруй янз бүрийн улсын төрийн аж ахуйн нэг гэж байгуулгаа бий болчихжээ. Тэр нийт төрийн өмчтэй компаниудад орон нутгийн өмчтэй нийт компаниудад 66,000 хүн ажиллаж байна. Төр засагт ч 218,000 хүн ажиллаж байна. Ингээд Монгол улсын нийт ажиллах хүчний бараг 1/3 нь одоо энэ төртэй холбоотой болчлоо. Тэгээ энэ одоо нэг томроод идэв. Аа авилга гэдэг бол төрийн үйлчлэгийн ажилчдаа холбоотой асуудлыг бид авилга гэж ярьдаг. Тэгэхээр энийг хэмжих хязгаарлах талаар хоёр хууль гаргана гэж яриад байгаа. Танай энэ ажлын комисс тоторч тэр залт байлээ тийм ээ. Төрийн өмчийн компани хизээ буулгах юм. Хизээ байгуулах юм. Ийм тухай хууль гарна гэж байгаа.
Энэ хөл ямар төвшин байгаа. Өнөөдөр би хэрэглэх газар лөө төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг үзлөөрөмтлөний манай яам бас батлаад өөртөө саналыг өгөө явуул. Тэр санал дотор энэ хууль батлаг энэ хуультай зэрэгцэж төрийн болон орон нутгийн өмчид компани эрхцэн байдлын тухай хуулийг давхар гаргах ёстой гэсэн ийм үг өгүүлбэрийг сайн шингээгээд явуулсан. А манай дээр нэг төсөл байгаа. Энэ баг нэлээд удаж байгаа. Энэ төслийг одоо бид нар яарвчлах шаардлага байгаа. Ягаад гэвэл ерөнхий хууль нь гарч ирэхгүй удаад байгаа. Тэр ерөнхий хууль нь төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль. За төрийн болон орон нутгийн өмчид компани эрхцэн байдлын тухай хуулиар бид ямар асуудлыг хөндөж тавьчих байгааг бол нэгдүгээр төр яг ямар бизнес хийх юм. Өнөөдөр бол төр бүх бизнесийг хийж байгаа. Нүүр сухаж байгаа, зис сухаж байгаа. Одоо бүр нарийн ярих бохир сорволж байгаа. Ховц ойж байгаа. Хоол хүнс үйлдвэрлэж байгаа. А гэтэл өнөөдөр зах зээл дээр бусад бизнес эрхлэгчдийнхээ хийх боломжит бизнесийг төр өөрөө давуу байдлаар одоо хийгээд чөлөө төрсөлтөөнийг хааж байна. Банктай байна, тийм ээ. А тэгэхээр цаашид бид нар төр яг ямар ямар бизнес хийх ёстой юм? Ямар хийх стратегийн одоо гол чиглэлүүд байхаа гэдгийг нэгдүгээр тодорхой болгох гэж байна. А хоёрдугаар төр стратегийн томоохон чиглэлүүдээр бизнес хийхдээ засгал нь ямар байх вэ? Өнөөдөр Ялсан намын хин нэг даргын сонгуулийн менежерээр ажиллаж исэн хин нэг одоо ханд тусламж их өгсөн хүн нь тухайн томоохон чиглэлтгүй бүх төрийн болон орон нутгийн өмчд үйлдвэрүүдийг удирдах нь зохимжгүй. Энийг бид нар компани засаглал гэдэг засаглалаа яаж сайжруулах вэ гэдгийг төсөл дээр байгаа. Би танд шаардлагатай гэж үзвэл одоогийн бидний төрийн болон орон нутгийн өмчд компани эрхцэн байдлынхаа хуулийн төслийг бас өгье. Та нэг бас саналаа болгоно үү? За тийм хууль гаргах гэж байгаа юм байна туслаа. Яг энэтэй холбогдуулаад тэр авилгын шин чанартай асуудлыг шийдэх авилгын одоо дагансан одоо тийм хууль байгуулъя гэдэг байна. Тэр ямар учир? Энэ яг би таныг асуух байх гээд энэ судалгаа авчирсан. Энэ дэлхийн 20 гаруй орнд энэ авилгын эсрэг юм дагансан шүүхийн тогтолцоотой байна. Бас манай анхны хэсэгт ерөнхий сайдаас өгсөн чиглэлийн үрэнд бид нэгийг судалж үзлээ. Хамгийн анхных нь Филиппинд нөгөө яриадсан алдарт нөгөө Маркусын дэглэмийн үед ийм шүүх байгуулагдсан юм байна. За өнөөдөр байгаа улс орнууд нь яг ийм авилгын шүүхтэй улс орнууд нь Ботсван байна, Малайз байна, Словак, Хорват, Сенегал, Болгар, Серб, Шри-Ланк, Танзан, Индонез, Албан, Тайланд, Непал, Сэрилион, Украин, Филиппин, Мексик, Кен, Пакистан, Уганда, Бангладеш, Камерун, Мадагаскар, Зимбабве, Брунди, Афган, Палестин гэдэг. Тэгээд танд нэг юм сонсогдох байх. Энэ бол үзүүлэлтэн тийм их өгссөн одоо авилгагүй болцсон орнууд бол биш харагдаад байгаа. Яг гэвэл би бас гадаад харилцаа талаас төрийн сайд хүний үед энэ улсууд дандаа авилгын индекс өндөртэй. Ихэнх нь 110 эдээс дээш бүр одоо 165, 150, 140. Тий, тэгээд би бол зүгээр яг энэний дагуу ингээд судлаад өшөө дахиад судалгаа хийлээ гэж байгаа. Тэр бид нар яг энэ жишгээр явбал авилгын индекс тийм айхтар буураад тийм ээ яах нь юу л бол энэ нэг судалгаа хийсэн судлаач дүгнэлт хэсэгт ингэж бичсэн байна. Ихэнх үедээ одоо энэ нөгөө дагнасан шүүхийн ажил ингээд их эрчтэй эхэлдэг. Тэгээд энэ сүүл рүүгээ яг нөгөө өмнөх ердийн шүүхтэй хараалан шийдэгддэг өснөөс нэг тийм зарчмын ялгалт гараагүй. Одоо энэ зарим нь 40 хэдэн жил болсон туршлагууд байна л та. Тэгээ энэ бүр харьцуултыг ингэж яасан. Жишээ нь одоо энэ Малайз гэхэд хоёроор байр ингээд ухарчихж байгаа. Сенегал гэхэд за би энэ тухай таны ийм бас санал гарч байгаа судалгаа явж байгаа сонссон байна. Би яг энэ асуудлаар танаа та юу гэж үзэж байгаа? За яг хөө энэ дээр бол би бас сайтаа энэ судалгаа шинжилгээг бол биднес бас хийсэн байгаа. А зүгээр нөгөө нэг талаасаа бол бусад улс орнууд бол ингэж хийсэн. Гурван шатны шүүх гэдэг ер нь анх шат, тав заалдах хяналтын шаттай шүүх. А зарим улс орнуудад бол авилгалын болон мөнгө угаах одоо энэ нэлээд томоохон юм одоо санхүүгийн мэдлэг шаардсан энэ юмнуудыг бол дандаа шууд тав заалдах шатны шүүхээсээ
шийддэг юм туршлага байдаг. За энэ нь илүү бас өгөөчтэй тийм ээ. Одоо илүү туршлагатай шүүх гэдэг юм уу? Ийм байдалтай бас судалгаа байна. За тул одоогийн байдлаар дагнсан шүүх одоо шууд байгуулах нь хамгийн зөв арга гэж үзэхгүй байгаа юм байна тийм ээ. Тий, бид нар яг ажлаасаа гарцсан. Энд дэр ингэж байгаа. Эрүүл хэргийн шийдвэрлэх тухай хууль, шүүхийн тухай хуульд 22 дугаар бүлгийн хэргийг аймаг нийслэлийн шүүх буюу давцаалдах шатны шүүх анхан шатны журмаар шийдчүүл яасан бэ гэдэг ийм судалгаа гарч байгаа. Авилгын эсрэг комиссийн нэг авилгатай тэмцэх газраас ялгаатай болохоор энэ комисс дотор ч засгийн газрын гишүүд хүмүүс байгаа учраас хууль санаачлах хэрэг мэдэл очиж боломж байгаа юм байна тийм ээ. Авилгатай тэмцэх газар бол хууль санаачлах хэрэггүй байгуулга тийм ээ. Тэгээ цагдаагийн байгууллага хууль санаачлахгүй тийм ээ. За тэгээд төрийн өмчтэй холбоотой компаниудыг одоо ингэж жиглэх юм явагдаж байна тийм ээ. Саяны тоо баримтуудыг харуулж байгаа гэхээр өнөөдөр төрийн өмчтэй компаниуд нийт Монгол улсын дотоодын нийт бүтээлүүнтэй тэнцвшэх үү 32 их найд төгрөгний эргэлтийн хөрөнгөтэй явж байгаа. Тэр эргэлтийн хөрөнгөөс 2-3 компани л ашигтай. Эрдэнэт байна, Эрдэнэс таван болго. Бусад нь ашиггүй. Тэгээд чөлөө төрсөдөний хааж байгаа. Хувийн компаниуд хийж болохгүй болоож аваад хийгээд байгаа. Тэгээд энэ бүхэн дээр бол энэ бас давхар ингэж харж авилгын их үсүр нь хаанаас вэ гэдгийг таавхан харж байгаа гэж ойлгож байгаа. За нөгөө нэг их үсүр. Улс төрийн намуудын санхүүжилтийн тухай хууль. Эний чинь яахгүйгээр бол тэр нөгөө намд л идэхтэй хамгийн хүмүүс чинь хамаг одоо ирэх мэдээд очиад яваад шүү дээ. Чадваргүй засаглалыг бий болгож байгаа байхгүй. Тэмээ хамгийн сайн сүнх хөрдөг хүн хамгийн сайн дарга болно гэсэн тийм ердөөсөө тийм ахсын байхгүй шүү дээ. Тэгэхээр энэтэй холбоотой хизээ хийгдэх юм бэ? Энэ том олон жил ярьж байна. 2020 оны улсын хурлын 01-р тогтоол гэж байгаа. Та мэдэх бах. Монгол улсын өмц суйлд орсон нэмэлт өөрчлөлттэй холбогдуулан хуйлуудыг боловсруулах ийм үүргийг засгийн газар хууль санаачлах хэрэггүй субъектуудад харьяалуулж хуваарлсан ийм тогтоол гарсан. За энэ хүрээнд улс төрийн намуудын тухай хуулийг бид гаргах үүрэг засгийн газарт ирсэн. За улс төрийн намуудын тухай хуультай зэрэгцэж улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль давхар зүг орох ёстой. За та санаж байгаа бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд нийт сонгоцтын 1-с доошгүй хувийг одоо гишүүнчлэлтэй тэр намыг улс төрийн намаар бүртгэх энэ процесс 2028 оноос эхэлж үйлчлэхээр үндсэн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд орсон. За энгийн тул бид нар энэ сонгуулийн бүрэн эрхийн хугацаанд гарцаа авахгүй энэ хуулийг шинчилж батлах юм үүг одоо хуулиар ингээд ногтчиход явж байгаа. За энгийн тул бид нар хард зургуудаа гаргацсан явж байна. Манай хууль зүйн дотоодрийн яамн дээр улс төрийн намуудын тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль ерөнхий юм тайм зурга гаргаад гадны улс орнуудад харьцуулсан судалгаа хийгдээд судлаачдаа санал авах төвшөндөө явж байгаа. Зүгээр дийлэнх улс орнууд ялангуяа нөгөө авилгын индекс нь маш багатай авилгагүй гэж одоо бидний үнэлдэг баруун ертөнцийн зарим улс орнууд бол ихэнх улс орнуудад улс төрийн намуудын санхүүжилтийг нөгөө татвар төлөгчдийн мөнгөөр санхүүжүүлдэг сонгуулийн нэгдсэн ийм платформтой за цаашлаад намын хатуу гишүүнчлэлгүй явдаг энэ загварууд одоо түгээмэл зонхилдог гэж одоо бид нарт ирсэн судалгаан дээр тийм дүгнэлт байгаа. Тэгэхээр цаашид бид нар энэ хувилбарыг илүү олон нийтийн түвшинд хилцүүлэх зохион байгуулалт улс төрийн намуудын энэ хуулийг батлах юм бий. За энэ одоо сонгуулийн бүрэн эрхийн хугацаанд л багтаж батлах хэрэгтэй. Гэвч наадах чинь бод ингээд сүүлийн 5 сонгуульд амжиж яригдчих. Тэгээ сонгуулийнхаа өмнөх 2 жил энэ тухай ярихаач байцдаг. Тэгээд ер нь бол одоо ингээд Монголын засаглал яаж ийн гэхээр сонгууль болгоны өмнө сонгуулийн хуулийг өөр болгож байна. Сонгууль болгоны дараа улс төрийн намынхаа хуулийг янзлана гэж хэлж. Тэгээ янзлахгүй байна. Тэгээ энэ бүхний цаана энэ намын нам гэдэг систем дотор ч өөрөө саяны 2 өөрчлөлтийг хийдгүү юм өөрийн систем бүрдчихэд байна гэж хүмүүс хэлээд нь шүү дээ. Тэгээд энийг одоо ахаад л энэ сонгуулийн хугацаанд ихтэй зэрэг хойд нь батлахгүй ахаад батлах. Тийм хойд нь батлах. Тийм. Энд дөр юм. Тэгэхээр танай ажлын комиссийн төлөвлөгөөнд ч угон орсон байх тийм ээ. Окей. За дэвэтрийн байж болох 2 их үсүрийн тухай ярьж шүү дээ. Өнөөдрийн байгаа авилга дээр юу болохгүй байна? Төлбөрийн тухай ярьлаа. Тэрэн дээр илүү акцент өгж байгаа юм. Анх удаага ийм том
тоо баримт гарч 90 тэрбум төгрөг ихний 8 сард жилд шиш сард 10 тэрбум тийм ээ 10 тэрбум төгрөг цуглуулдаг шүү дээ тэрбумыг цуглуулдаг шүү тийм ээ 10-аар тэгэхээр энэ дээр хийгдэж байгаа юм байна арилгын их суур бас энэ хоёр юмтайгаа тэмцэж байгаа юм байна одоо намих тэр улс төрийн намуудын хуулийг танах баталчин гэж би дотоод ердөөсөө итгэхгүй байна. Ягаад гэвэл дижитал амлсан. Баталгээ дүр хүлээсэн. Тэгэл тэр чинь хойтон батлах юм уу, энэ жил батлах юм уу тийм залт байхгүй шүү, хугацаа нь байхгүй учраас тэрэндээ эргэлдэж байна. За одоо жоохон амдралтай өнөөдрийн тодорхойлох юм ярмаар байна. За бүгдэрийн урд уулын амны тухай ярья. Тэнд ч одоо ингээд авилган цэцгэлээд газруудын чинь хүмүүсэнд танай намтай холбоотой хүмүүс ойлголт уу аваад худалдаа зараад жижиглээд тэгээд богдуулыг хуйл бас болгоцсон байхгүй. Тэгээд одоо хин юм аваад байгаа гэхийг та нар хэлж өгдөг. Яармгийн динжээ хар. Зөндөө болон улс төртэй холбоотой хүмүүс чинь газар эзэмшээ жижиглэн худалдаа хийгээд ингээ баяжаас намаа санхүүжүүлээд намдаа сайн нэртэй хүн яваад ангид авлив. Энийг чивэл хизээ явж ер нь явж зогсоох юм. Та нар ингээ ярихаараа хууль ярина, ирээдүйн юм яриад байгаа байхгүй. Яг энэ тодорхой асуу. Энэ газрын аймаг хизээ зогсоох юм. Газар бол дараа танаа дараа ажлын хэсэг гарц тийм ээ. Хоёр хамтарсан ажлын хэсэг. За. Юу хийгдэж байгаа одоо ш. За 2020 онд 2020 оны 2 дугаар сард бол цагдаагийн байгууллагатай хамтарсан ажлын хэсэг байгуулагдсан. За үүн дээр бол богд олон дээр бол одоо хууль бусаар газар олгосон энэ асуудлыг байгаль орчны яамтай бусад энэ байгууллагуудтай хамтраад за 536 аж ахуй нэгжид 2111 одоо газрыг аж ахуй нэгжид олгосон байсан. За энэ зөрчлийг нь бол бид нэс шалгаад за зөрчилгүй гэж үтсэн 1052-ыг хассан. За цаашаа дахиад эрхийг нь цуцал одоо цуцалсан бас одоо би яг тоог нь бол сайн санахгүй байна. За газрын төлбөрөө өгөөгүй. За эсвэл газрыг зориултын бусаар одоо ингэж ашиглаж байгаа тийм ээ. Зориултаар нь ашиглаж байгаа ганц газар байхгүй гэдгийг мэдж байгаа тийм ээ. Отоглох хайж явуулчлаар. Тийм хайж явуулчлаа тийм. За энэ дээр бол тий одоо отоглох чинь аштайхан отогтой газар байгаа юм л да. Нэг төрөм нэг төрөм төргөний байшин бол туган аштайхан отоглох цэг гэж бодож байна. Тий. За яг энэ ажлын хэсгтэй холбоотойгоор зүгээр газрын төлбөрөө төлөөгүй байсан улсын төсөлд одоо 82 тэрбум төгрөг төлөгдсөн байж байгаа яг одоо. За нөгөө төлөөгүй байгаа хүмүүс төлсөн гэсэн үг. За бусад юу нь бол одоо миний мэдж байгаагаар 12 хэрэг үртгэлтийн хэрэг явж байна. Хин буруутай хин олгосон яагад олгосон мөнгөний их үсэр нь хаанаас гарч ирсэн гэсэн ийм байдлаар явж байгаа. А цагдаа дээр. За энэ ажлын хэсэг яг алхтаа тэмцэх газар дээр хамтраад ажиллаж байгаа. Би яг зөвхөн аз жаргал даргын яриагийн юмнуудыг бас дурддаггүй юмнуудаас яхад энэ сая бас энэ 2021 оны 7 сард эрчимжүүлж ирсэн ажилла. За дахиад үзье. Дахиад нэг шүрдэд юмнуудаа үзье. Одоо ингээд яг тэр цуслагдаагүй ч юм уу тийм энэ газар дээр дахиад нэмж үйл ажиллагаа явуулсан юм юу вэ юу вэ газруудаас одоо үлдсэн газар одоо жишээлбэл байгаль орчны яамд цуслуулахаар ингээд мөрдөгчийн мэдэгдэл өгсөн нөгөө газруудаас чи эргээд нөгөө цуслагдаагүй байна уу гээд юмнуудаа ингээд дахиж эхнээс нь үлдсэн. А дээрээс нь яг энэ хэрэгүүдээс шийдэгдэх боломжтой хэрэгүүд юу вэ гэдэг нь үлдсэн. За энэ дээр бас нэг бидний одоо мөрдөн шалгах ажиллагаанд бас нэг явуулахад цаашаа ингээд явуулахад одоо 2-3 үндсэн бас шалтгаан болоод байгаа. Нэгдүгээр яг энэ газрыг бол яг хуулиндаа бол яг тэр ажил жуулчлалын зориултаа отоглох үйл ажиллагаа, ажил жуулчлалын зориултаа одоо нөгөө цэцэрлэг түрээлэн юм уу ийм төсөл бичээд энэ байгаль орчны яамд энэ газар авч байгаа аж ахуй нэгж нь төсөл бичээд авч байгаа. Би ингээ 21 шиг ийм урц байнаа. Тэрэндээ ийм юм ийнэ. Би энэ ч олон давхар байшин барихгүй. Хоёрхан давхар байшин байна. Тэр бол одоо манай контор энэ ажил жуулчлалыг хөгжүүлэхэд ажилд тус болно гэдэг. Ингээд төсөл бичээд авч байгаа. Нөгөө төслийнхэн дагуу байгаль орчны яамнаас энэ богд хамт олон засаг захааны нэгжээс энэ зөвшөөрөл нь олгож байгаа. За энэ олгосон зөвшөөрлийн нөгөө аж ахуй нэгж нь одоо жишээлбэл нийслэлийн засаг дарганы хамгийн газрын нөгөө
байрлах хот байгуулт хариуцсан газар нь очиод мэрэгжлийн хэлтэн байгуулт нь очиод бид нэр энэ газар ингээ авчлаа эзэмшээд авчлаа энэ дээрээ бид нэр ийм үйл ажиллагаа явуулах гэж байгаа гэдээ уул нь бол нөгөө мэрэгжлийн байгууллагууд дээр нөө төсөл нь очиж байгаа. Аа тэгээд очингууд нөгөө мэрэгжлийн байгууллагууд дээр аж ахуй нөхцөд нь очиод бид нэр энэ чинь ийм байрлал барих юм аа. Ингээж юм ихсэн юм аа гэдээ дахиж нэг барилга эхлүүлэх үйлчлүүлэх зөвшөөрөл аваад ингээ юм аа барьцсан. Байшингаа барьцсан. Дээрээс нь нөгөө барьсан байшинг бодоо зараа борлуулцсан. А тэр зарж борлуулсан мөнгөө өөрөөсөө хэрэгэлцсэн, өөр юмд ашиглацсан. Дээрээс нь одоо хаус мод барьлаа гэхэд энэ тэнд баатар тавьцсан. Гадаадны хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжид тэр газрыг газрын эзэмшлийг шилжүүлсэн. Ийм нөгөө хэрэг шалгахад арай нөгөө урт хугацааны юм шаарч байгаа юм нүүд байна. Тэгээ бид аль болохоор энэ хурдан явуулах, эхнээс нь шийдэх, ялгчаа татаад нөгөө талаасаа тэр одоо зайсанд барьж байгаа байшингуудыг худалдаад авцсан хүн бол нэгэнт Монгол улсын тэр холбогдох байгууллагуудын зөвшөөрөл өгөөд энэ байшингаа барьцсан юм чинь. Тэгээ нөгөө хүн чинь зөндөөлөм шударгаар мөнгө олсон хүмүүс нөгөө хүн мөнгө өгөөд үнцэн хөнгөтэй болцсон байдаг. Тэрний гэрчлэгэн гараагүй байдаг. Тэгээ тэрний хохирлыг яана гэж бодож байгаа юм. Одоо бол бид нэр хамгийн одоо бол бид нар нөгөө зөвшөөрлгүй цагдаагийн байгууллага бол голчлон энэ зарлиг гинт хэрэг байж байгаад одоо жишээлбэл байгаль орчны яамд бид нэр ийм 21 ширхэг отог байна гэж төслөө бичиж үзээд нөгөө төслийн хянаад байгаль орчны нөлөөлөх үнэлгээг нь гаргаад өгч байгаа. Энэ бол ингээд залж байгаа. А тэнгүүтээ наашаа эрэнгүүтээ энэ нийслэл дээр хурж эрэнгүүтээ бид нэр энэ төслийг хэрэгжүүлэхөө болоод 21 шигрэг нөгөө урц барьж аж ус хийнэ гэсэн юм чи 21 шигрэг хаус пентхаус барьж байгаа байхгүй. Эсвэл нөгөө сингл хаус ч юм уу бариад ингээд тэрийг нөгөө аж усны чиглэлээр ашиглахгүй хуу хүмүүс зарж байгаа байхгүй. А энэ бол нэгдүгээр зарлах гэмтэр болж байгаа. А энэ зарлах гэмтэрийг нь үзээд нөгөө усууд зарцсан мөнгөний хөж үзээд энэ мөнгө угаах гэмтэрийг нь үзээд хиний сангуулчдаар яага босч юу? Энэ мөнгө нь ханаас орж ирэв гэд ингээ үзээ явж байгаа. А авилгатай тэмцэх газар энэ зөвшөөрлийг хин өгч. Хин өгч. Хиний компани. Энийний цаана хин бэ? Тэр нь маш тодорхой байгаа шүү. Та хит 11 хүнтэй тооцоо хийж байгаа гэсэн. Биш ээ. Тэр бол нэг хэрэг бүртгэх ажил дээр тэр тоо бол хязгааргүй. Тий. 13 хэрэг бүртгэлтэй ажил байна. Тий. Яг нь таны хэлж байгаа бол одоо иргэний хуулийн дээр шударга эзэмшигч гэж нөгөө 3-р, 4-р хүнийг бол хэлж байгаа. Тэр бол тэрийг одоо яах юм тэгээд. Ер нь бусад орнд шинэ хараа үндсэн хөрөнгийн татвар гэж байгаа тийм. Тэрийг аль зэрэг төлж дээ тийм үү. Төлсөн бол чинь үндсэн хөрөнгийн үнэлгээг тухайн зах зээл дээр одоо байшингуучийн өндөр үнэтэй ба шүү. Тэр үнэлгээнийх нь төлөв хуваар гэдэг ингээд тэрийг авж байгаа нь тэр авж байгаа мөнгөөрөө тэр мөнгөний хагсан тухайн орчноо тохишуулахад нөгөө хагсан хотынхон бусад юмыг зохицуулахад өгөн ирэх ёстой шүү. Тэгэхээр одоо энэ урд уурын амуудыг ингээд авсан хүмүүсийн яг үндсэн хөрөнгийнхөө нийт нийлбэр нь хэд байдгийг хэдэн төгрөгийн татвар авж байгаа энэс чинь тэр шударга ёсч эхлэнэ шүү. Энийг хин одоо хариуцж байна. 15 оны эдийн засгийн ил тод энэ хуулиар нэг үнэлгээ гаргасан шүү. 34 их найд төгрөгийг одоо эдийн засгад хүлэн зөвшөөрсөн. Нэг ийм тооцоо байгаа. Хоёрөөл зүгээр би сая нийслэл хэрэгцэн байдлын тухай хуулийг хэлчихэд чуулган дээр ч байр суурь илэрхийлсэн. Цаашид ер нь энэ Богдан хуулийг байрал орчны яамны мэдлэгээс илүүтэй энэ хотын захиргаанд нөхчүүл яасан юм бэ? Араас нь хууль гаргаад нэг өгүүлбэр заалттай дахиж газар огтлохгүй. Тэгэхгүй л ямар асуудал үүсэт юм хэр нөгөө Богдан уулын дархан цаазал газрын захиргааны мэдлэлт байгаа газар дээр саяны ярьж байгаа бүх процесс болоод орон сууцны амны орон сууцны хороолоо төсцсөн. За энд юу хэрэг чинь нөхөр нэгдүгээр ус тулаанаар хангах үүрэг хотод ирж байна. Цэвэр бохор усаар хангах үүрэг ирж байна. Хог нийт тогтчлтын үүрэг ирж байна. А тэрлүү явж байгаа автомыг засварлах арчлах үүрэг ирж байна. Дээр нэмэгдээд тэр хүүхдүүдийг сургууль соёлд цэцэрлэг юугаар хангах үүрэг ирж байна. А гэтэл олголтын үе үеийн босрал байгаль орчны сайд нар маягаад зөвшөөрөл болгоцсон шийдэхгүй байгаа сайда. Таны нам чинь одоо өвнөлхөө ирэх мэдлэлтэй хууль дээр яг ийм заалт дагуулад босрал байгаль орчны тухай хуульд өөрчлөлт оруулаа гэдэг санал хэлсэн. А байгаль орчны ямар асуудал тавьдгүй хэр дэлхийн одоо нэг энэ дархан цаасд газрын захиргаа
нийтлэх одоо нэг конвенцэд нэгдэж орсон. Тэр нь тухайн засгийн газар нэрвэсэг. Бид хэлс бид нар энэ тохиолдолд тийм үү? Тэр дархан газар байх статусын л хадгалаад үлдээ. А тэнд байгаа одоо нэгэнт тэр 34 их найдаар босцсон байшингуудыг бид нар нурааж чадах уу? Чадахгүй. А тэр хүмүүс юу тэр худалдаж авсан хүмүүсийн дийлэнх нь одоо нэг шудраг хөвчлөгч төр. А тэр хүмүүс авсан одоо тэр орон сууцныхаа хороололд ая тухтай амьдрах үүргийг төр хангах үүрэг хүлээнэ. Үнкийн тулд энийг эзэнтэй болгоё гэсэн санал хэлсэн. Дахиж нэг ширхэг 1 метр квадрат газар олохгүй яа. Энийг бүр хуулиар хатуу өргөж. А одоо олгогдсон газрууд дээр нь уур ус дулаанаар тогоор цахилгаанаар хангах сургууль цэцэрлэг эрүүл мэнд боловсруулаар хангах асуудлыг хотод хариуцуулаад өгчөө. А тэрнийхээ төлбөрийг тэр сайн таны ярьж байгаа нөгөө газрын төлбөр үйл хөдлөнгийн татваруудыг бид нар авъя гэдэг. Энэ дээр бас барилга тоглолт юм тодорхой ажил хийцэн. Энэ юуг бүх нэгж талбаруудын бүгднгийн програмаар гаргаж ирээд дээр нь бүх метр квадратуудыг гаргаж ирээд түүнд ногдох нэг татврын аргачлал томьёо бодцсон байна. Тэгэхээр нэгдүгээр тгийж аваад хоёрдугаар тэр авсан мөнгөний хагсан тэр төгчүүлэлт сургууль зэрэглэгээ бариад нөгөө хагсан энэ урд уулын аманд биш амьдарч байгаа хүмүүс биш шүү дээ. Бас буруутай биш шүү дээ. Хамгийн хог новчтой орчинд амьдарч байгаа. Тэр хүмүүсийн амьдралыг өөрчлөхөд зарцуулах чиглэл гаргахгүй болбол үл хөдлөнгийн татврыг бид нар маш тодорхой болгож авах хэрэгтэй. Дээр нь энэ хотын төвийн байршлууд дээр нэгэн л газрын асуудал хүнж байгаа. Бас манай нөгөө комиссийн нэг хийж байгаа ажил шүү дээ. Тэр нөгөө газар олголтын програмыг ерөөсөө засгийн газарт танилцуулахар бид нар бэлдэж байгаа. Шинэ газрын багцуул өргөн баригдсан. Гуравт нь юу хийж байгаа гэхээр энэ газрын бүрчлэлийн үлгийг нэг өөрчлөх хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл хотын төвд Шангрила байрлаж байгаа байр түүний газрын төлбөр нэг өөр байх хэрэгтэй тийм ээ. Таван шарт байгаа газрын бүрчлэлийн тариф нэг өөр. Гурван бүс байгаа. Тэрийг бүрчлэлээр наривчлахгүй л төдийлөн ялгамж нь гарч ирэхгүй байна л гэдэг ийм зүйл яригдчих. За ийм мэдээж энэ авилын асуудал бол дуусшгүй том асуудал. Гэхдээ анхудаага бид засгийн газар өөрөө ингэ бид бүр хоёр оронтой танд оруулъя. Наа зах нь одоо 20 орон бид нэр урагшилж байж 36 100-аас 36 оноотой 20 орон урагшлахын тулд бид 40 хэдэн оноо авах шээ. Энэ дотор шин байгаа зөндөө олон заалтууд зөвхөн танай гурван газараас гадна ер нь бол төрөө та ярьж байгаа авилах та ярьж байгаа авилахтай тэмцэн гэдэг бол бүх нийтийн ажил. Тэгээд тэр шүүлүүлэх энэ авилахын тухай ярьсан хүмүүсийг хамгаалах хэрэгтэй байна. Авилах ханаас гараад энэ тэр нам юу төрөөмчтэй компани гэх мэт. Тэгэхээр энэ чиглэлээр энэ хийгдэж байгаа ажлуудад бас ингээд илүү мэдээлэл өгмөр байна. Та бүхэн өгж байгаа. Гэхдээ яг энэ маягаар бид ийм шууд 97-нгийн асуултанд хариулсан. Яг одоо энэ хүмүүстэйг хариулцлага тооцсон тэр тухайгаа гаргахгүй болбол тэгээд жоохон байсанж байгаа өршөөчлөг, жоохон байсанж байгаа заа одоо ингээд өнөөс хаш болёо гэж хэлчихдэг. Тимитер ингээд энэ төрийн төр институцийн хувь бичихгүй байна гэдэг дээр өнөөдөр бид ярилцлаа. Тэг ингээд манай нэвтрүүлэгт одоо нэг цаг дорхно болчих чинь. Тэгэхээр та бүхэн мэдээж юм та нарын шигийн байгууллагууд ингээд нэг дор цуглараа тэгвэл мэдээллийн хэрэгсэлд ингэж ярих боломж Монголд их бага байна. Шүүх прокурорынхантай бас ингэж ярмаар байна. Тэгэхээр энэ маягаараа бид ингэж ярьж ижил нийлж ижил хүмүүсийн нэмшгийг авч ижил ядаж штэ нэг чинь. Авилахч нь дэлхийн бүх хөгжил зогсоож байгаа бүх орнд байгаа хүний шунал дээр тогсон нэг юм яваад штэ. Тэгээд тийм учраас та бүхэн манай нэвтрүүлэгт ороод өнөөдөр ингэж өөрийнхөө санал бодлыг хийж байгаа ажлаа танилцуулсан талархаж байна. Их баярлалаа бүхэндээ. За хүн төзөгчдөө өнөөдөр манай дефакто хилэлцүүлгээрээ бид Олон улсын Transparency International байгууллагаас гаргадаг авилгын төсөөллийн шалгуур үзүүлдэг гэж байдаг индекс. Энийг Монгол улсын засгийн газар 180 орноос 111-д байдгаа 98-д ч юм уу 20 байраа урагшлуул яа гэсэн юм ажил ихэлсэн байна. Энэ ажлыг одоо ингэ авч явж байгаа энд оролцож байгаа гол хүмүүстээ бид ярилцлаа. Бид хууль зүйн сайд дээр ярилцлаа. Авилгалтай тэмцэх газрын дэд захирал, эрүүгийн цагдаагийн газрын дарга ийм хүмүүстэй бид ярилцлаа. Тэгээд өөрсдийн санал бодлоо та бүхэн бас коментэр үлдээгээрэй. Баярлалаа.